Контраас олчлаа, калаш авлаа. За манайхан donation явуулаарай. Би donation авч аваад үсээ будуулна. Тэгээд микрофон авч өгч байгаа. Тэгээ гоё cosplay хийчих. Аа яа. Ясэж, ясэж. Энэ чинь юу лээ? Боо хайдгүй лүү? Яага гацаад юм болов? Аа та нар яага гацаад байгаа юм чинь? Аа би рэп гүж, би рэп гүж шүү. Рэп, рэп манайхан би рэп. Аа рэп. Явчлаа. За манайхан donation илгээгээрэй, би дараа нь бараг хагас нүцгэн суух cosplay авах та. Буцаа, буцаа, буцаа. Ястаа өгчлээ яана. Яа за за контр юм утгагүй байна. Би контроос гарлаа. Манайхан бити гараад ил дээ. Одоо би гоё хүм муулъя. Бити бити багсараа, манай үзэл бити багсараа хэнийг муулах вэ хэдүүлээ? Ким Кардашиан чи үлээ өгчлөө байгаа л үлээ. Зүгээр хөгжилтэй хөгжилтэй бичлэг үзье те MFT. Гаа коронавирус юм гоё те за. Гүйлгээ гүйлгээ үзчих дөө, эднийх ер нь уутгартай байд юм уу? Би гүйлгэж үзэхгүй бол чаддгүй. Гой зодоо үзэх юм уу? Манайхан бити багсараа гүйж шүү. Сүүлд нөгөө зодтолтдог юу лээ? Black Combat л юу лээ? Mortal Kombat. Black Kombat-ийн Монгол залуучуудаас аль нь нь үерхүүгээ үлээ шүү дээ би. Тэр цаан зогсож байгаа юм нэг юм урт ирүүтэй ах байгаа. Тэр чинь ах биш зөө. Бидэртэй чицүү за өнөхөн зөө амар дэ зодтолдог тусгай мусгаад явдаг зөө. Шууд буудал за буудаж муудаа зөө. Тэгснэ утан ботхтой нэг барай унгаашдаг за. Бүр ёо ийм залуутай өрхүүл амар гоё хаа. Шууд баар ороод хинтээ чамаагүй зодтолтол. За хэдүүлээ одоо Blackpink-ийн талаар ярив. Blackpink-ийн өөр нь яг зүгээр төдөг санагдуу та нарт зөв ингээ бүжгэлж чадахгүй зөө, зүгээр амар эвсэлгүй мөртлөө зүгээр хүн амар хичээдэн шүү дээ. Амар хичээсээр байгаад үр дүнд хүрсэн гэх юм уу. Намайг бүр амар үндэ яг Лизатай амар эзлэн мэзлэн гэж хүмүүс андуурдаг. Гэхдээ би Лизагаас бай. Ийм Лиза энэ би юм гэл ойлгочих. Sorry, Blackpink-ийн зүгээр sorry уушлаар. Тэр Blackpink мундаг, respect. BTS шинэ дуу юм уу? 2 сарын өмнө. Oh my gosh. 2 сарын өмнө гэж ямар залхуу байна. Oh my gosh. Dynamite гэдэг дууны штэ 28хан view-тэй юм биш. Oh my gosh. Бүл бүтэн 5 жилийн турш надаас муу банд биш гэж юу. Та нар энийг идсэн үү? Амар гоё зүгээр ингээд загас чи амар ингээд хэцүү шттэ, ингээд туул туулгаал дээр очиж загас бариад гизэндэх хөтийг аваад тэгээ ингээд задлаад иддэг. Тэгсэн чинь шууд идчихдэг төхөө. Тунаа спрей тэгээ шууд задлаад идчихдэг. Oh my gosh. Тэгээд энэ хэдүүлээ сонирхоо Facebook руу наръя л да. Тунаа ингээд иддэг л яадаг лээ. Тэгээ ингээд задлаад идчихдэг, амар амар юм бэлээ. Ваа, энэ халуун ногоотой таарчлаа. Уг гурван төрөлтэй байхгүй. Цэнгэр, улбар шар, улаан баха. Би халуун ногоотойд нь дуртай. Ягаад гэвэл би халуухан тагашима. Би тань тайм гой хоо ярьж гэж. Мимиктэй авшаар штэ. Тэр чадвчул яах вэ бүр Эмэгтэй авшаар never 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 намайг сонирхдаг залуу биш төхөө. Миний сонирхолтой залуу биш. Гэхдээ нүд нь амар сонирхолтой. Амар гоё юм аа. Амар халуун аа. Хааш амар халуун ногоо. Халуун ногоон дуртай хүмүүс зүгээр энийг хийж ямар халуун шатаад байна. Миний аман дотор зүгээр томны сайт яваад байна. Аа. За хэдүүлээ бол одоо тэгвэл энэ сонирхолтой хэдүүлээ NBA үзье. Хүн болгон сагс үздэг шүү дээ. Тэ сагсыг үзье. Golden State-ийн LeBron James-ийг үзье л да. LeBron. Michael Jackson чи юу лээ? Аль багийнх вэ? Oh my gosh, би мартаад байна. Гэхдээ эн чин шар Lakers-ийнх чинь юу лээ? Энэ хар залуу чинь Curry. Stephen Curry бол надад амар таалагддаг. Энэ хар залуу бол их амбиц өндөртэй, сайн тоглодог, сайн өсрөл зайтай. Надад таалагддаг. Тэгэхээр хамгийн таалагддаггүй надад сагсчин бол Степен Карри заяа. Хизээж торгуулийн цохилтыг Степен Карри шиг гэдэг хүн байхгүй заяа. Гэхдээ never never Роналдо бол шийдний мангас. Монголчиг хэрэг, монголчиг хэрэг. Монголч шүү дээ. Монголч амар гоё ховны сэдэв. Яа, монголчийн тоглоод ингээ хожигдоод байдаг энэ Vitality-гийн баг амар тэнэгтэй зөгийн мөг гэж яах шиг юу яах гээд байгаа. Манай Монгол Чингис хаан баг чинь тэр зүгээр зөгийний их ор юм ааш. Ингээд тэнэг утгагүй. Монголчийнхан гэхдээ зүгээр зөвлөхөд би sensitive 0.8 дээр тааруулчаарай гэж зөвлөмөр юм. За тэгээ rate-ийг 25 мянга дээр тавьчих. Энэний 6 шиг. Тэгэл GG. За за ингээ бүх сэдвэр ярьлаа. Одоо би анх удаага stream хийж болох намайг уучлаарай. Тэгээ би амар зүгээр зүгээр ингээд зүгээр танд гэж би ингээ зүгээр амар сандраад хийж чадахгүй байна. Тэгээд над руу ямар ч donation явуулаарай. Тэгэх юм бол би зөкс авахгүй. Тэгээд энэ компани надтай холбогдоорой please, гуйж юм. Би зүгээр эний чинь үнэгүй рекламчлаад төхөө. Танайх амар гоё, тэгээ би иддэг. Гэтэ над руу холбогдоорой, гуйж юм. Хаацаагүй зарагдгийг чи мэднэ. Тэгээд хамаагүй шүү дээ. Donation ядаж илгээгээрээ. Тэгээд хүмүүсийн эрчүүдийн сонирхолтой Lambo ганц үзчихье те. Lambo машин, Lamborghini, Lambada болох гэдэг юм. Яах вэ би? За энэ удиртай машинаар чи яах вэ? Намхан тэгэл энэ зүгээр ганцхан давуу тал нь зөө юм хашлагтай юм чип буудаг хотгон руу зүгээр доогор сургаа орчдөг, за гардаг хаалгаар нь cat girl байла stream-дээ улам туршлагажих болно. Баяртай.